Оройн төргийн үзэгчтэй Нүүдэл Шийдэл нэвтрүүлгийн цоошин дугаар үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн болоод байна. Энэ 7 хоногт манай редакц хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн суралцах, эрх ба боломжууд гэсэн сэдвийг сонгож авсан байгаа. Тэгэхээр нэвтрүүлгийнхаа уламжлал ёсоор бид бүхэн манай редакцийн сэтгүүлч Одон Гарвын 7 хоног ажилласан нэгэн сурвалжлагыг үзэгч та бүхэнд одоо хүргье. Манай улсад хөгжлийн бэрхшээлтэй 103,630 хүн байгаагаас 19,970 хөдөлмөр эрхэлдэг. Харин хөдөлмөрийн насны 92,130 ирэх юм байна. Үүний нэг нь Мишель, тэр 25 настай. Төрөлтийн хүндрэлээс шалтгаалan хөгжлийн бэрхшээлтэй болсон хэдий ч бусад хүүхдүүдийн хамт цэцэрлэг сургууль суралцаж, улмаар хүрээдээд сургуулийн компьютер график дизайнер мэргэжлэр 2017 онд төгсч дээд боловсролтой болж чадсан юм а. Гэвч сургууль төгснөөс хойш ажил идэвхтэй хайсан ч аж ахуй нэгж компаниудын хаалга түүний өмнө хаалттай хിവэр. Уг мэргэжлийнхаа дагуу чадвараа эзэмшсэн ч түүнийг ажилд авах нь битгий хэл утасны цаанаас ч татгалцсан хариулт өгсөн аж ахуй нэгжүүд олон байсан юм. График дизайнер ажилд авах гэсэн зарын дагуу Мишель тодруулга авахд 12 компаниас тал хувь нь татгалцсан хариу өглөө. Engage бүгэлэгсэн. За. Хаан очиж бүгэлгүй. Бизнес токоос ингээл явуулчих. Дэд очиж болохгүй юу? Тийм шаардлага байхгүй. Следчний хэлнэ гэдэг тэндээс харж байсан. Хөөжин мэршүүлсэв. Ажилд авах уу? Юу? Хөөжин мэршүүлсэв. Ажилд авах уу? Аха. Тэд график дизайнер дээр боломж авахгүй. Хөөжин мэршүүлсэв. Ажилд авах уу? Тэр боломж хаач. Хөөжин мэршүүлсэв. Ажилд авах уу? Ахгүйтэй намайг гадуур явна шүү. График дизайнер дагуу явж байна. Ажил авах гэсэн зараа явж байна. Мишелийг ажил хайх хугацаанд анкет бөгссөний дараа эргээд хариу хэлье гэх аль эсвэл шууд татгалцсан хариулт өнгөрсөн хугацаанд мөн тухайн байгууллагын ресепшн хүний нууц гадна байдлаас нь шалтгаалж шууд татгалзах тохиолдолч гардаг. Агай бөөс юм уу? Шууд. Одоо хандаа маа яг тань тохирсон ажлын болох юм. Уг нь Мишель компьютер график дизайнераар бие даасан хит хэдэн бүтээл гаргаж бусад мэргэжилтнүүдийн адил ажиллах чадамжтай, түүний хувьд ажилд орох зайлшгүй шалтгаан бас зорилго байгаа. Би хайртай нэг Agility, тэгээд аваад намайг харж үргэж өгчээд тэгээд аюу туслаж дэмждэг. Тэгээд ажлыг бодвол Улмын тухай хуулиар 25 түнэс дээш ажилтнтай аж ахуй нэгж байгуулах нь албан тушаалынхаа 4 хүнээс дээш хувийн орон тоонд хөгжлийн бэрхшээлтэй одоо хүнийг ажилуулна гэж заасан. Хэрэв ажилуулаагүй бол зохиох оронтой тутам сар бүр төлбөр төлөх зохицуулттай нийт 140 мянга гаруй аж ахуй нэгж байгаагаас 25-аас дээш ажилтнтай 2,900 аж ахуй нэгжийн ердөө 1,500-д нь хөгжлийн бэрхшээлтэй хүн ажиллаж байна. Үлдсэн хувь нь хөдөлмөрийн хөлсний доод хэмжээний 30-аас 40% тэнцүү төлбөр төлж байна. Ажил олгогчд бол жил болгон тендер зарладаг. Нөө арга хэмжээ гэсэн. Тэрний юу гэхээр нэг ажлын байранд
5 хүртэлх сая төгрөгийн юу тохируулгатай ажлын байрыг бий болгоно гэсэн. Энэ юу гэхээр тухайн хүний яг хөгжлийн бэрхшээлтэй онцлог харуулсан ажлын байрыг бий болгох төсөл эргүүлээд тэрэн дээр 50 хүртэлх сая төгрөгийн санхүүгийн дэмжлэг бол авч байгаа. Энэ дээр бол энэ жилийн хувьд бол аж ахуй нэгж бол 100% буцаан төлөлттэй. Төрийн бас байгууллага бол буцаан төлөлтгүйгээр энэ дээр бол ажиллуулагчийн санхүүгийн дэмжлэг байгаа. Энэ бол 103,630 хөгжлийн бэрхшээлтэй иргэнээс дээд боловсралтай ажилд идэвхтэй хайж байгаа ганцхан бүсгүйн жишээ. Тэр өмнөд зорилго тавьсан хэдиж бодит байдал эсрэгээр байгаа юм а. Гэвч Мишелийн хувьд хүсэл мөрөөдлийнхэн төлөө зорилго нь хэвээр байна. Тэгэхээр сая манай үзэгчд маань сэтгүүлч Одон Гарвын бэлтгэсэн сурвалжлагыг бид бүгдээрээ цуг үзлээ. Дээд боловсралтай идэвхтэй ажил хайж байгаа Монголын хөгжлийн бэрхшээлтэй 100 гаруй мянган иргэдийн нэг төлөвлөлийг бүгдээрээ харлаа. Тэгэхээр бас Нүүдэл Шийдэл нэвтрүүлэг маань энэ 7 хоногт бид 10 дугаар цэцэрлэг гэж яригддаг энэ цэцэрлэгийн баригдаагүй байгаа нураацсан байгаа байшин дээрээс та бүхэнд хүрж байгаа. Тэгэхээр хамгийн түрүүнд энэ цэцэрлэгийн байшин бол хэвлэл мэдээлэлээр их гардаг 5 жил баригдаагүй нөөц болцооныхоо хэмжээгээр ажиллаж чадахгүй байна гэдгийг манай редакц бол зөндөө бэлдчихсэн л да. Тэгэхээр нэвтрүүлэгт хүрэлцэн ирсэн зочдоо танилцуулаад дараа нь яг байршлийнхаа талаар ярилцлагандаа орё гэж бодлоо. Миний баруун гар талаас Монголын тархины сааны холбооны төрийн сургуулийн гүйцэтгэх захирал мөнгөтлөг ирсэн байна. Rectus компани захирал ойдуу хүрэлцэж ирсэн байна. За шувуу хөгжүүлэгчид төрийн сургуулийн гишүүн Алтан гэрэл ирсэн байна. За миний зүүн гар талд боловсрол соёл шинжлэх ухаан спортын сайд цогцлмаа ирсэн байна. За гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газрын дэд дарга халиун ирсэн байна. За мөн Монголын даавны холбооны удирдах зөвлөлийн гишүүн мөнх цэрэн хүрэлцэж иржээ. Тэгэхээр цогцлмаа сайдаас сумаар байна л да 10 дугаар цэцэрлэгийн байрны асуудал одоо яг хаана явж гин? Өмнөх жилүүдэд яагаад энэ цэцэрлэг ийм байр байдалтай байгаад байгаа юм болоо гэдэг дээр та бидэнд цаг үеийн мэдээлэл өгөөч. За юуны өмнө үзэгчдийнхээ энэ өдрийн амраа молонг алтхыг. Тэгэхээр хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн одоо асуудлыг шийдэхэд энэ 10 дугаар цэцэрлэгийн асуудлыг шийдэх асуудал бол үнэхээр ялтч байхгүй бол нийтийн анхаарлын төвд байгаа. Тэгээ яг өнөөдөр энэ асуудал маань яагаад эцсийн байдлаар шийдэгдэхгүй байна вэ гэхээр Монгол улсын баталсан төсвийн тухай хуулийг одоо ажил яарвчлах юм уу хөнгөлчлөх гэдэг үүднээс ч юм уу ямар нэгэн байдлаар хуулийг одоо хинч одоо шууд зөрчих боломжгүй. Хуулиндаа энэ цэцэрлэгийн барилгыг барихтаа төсвөлөгдсөн 120 хүүхдийн одоо цэцэрлэгийн маань батлагдсан зураг төсөв нь 5.3 тэрбум төгрөгөөр батлагдсан байгаа юм. Гэтэл улсын төсвөөр 18 оны хөрөнгө оруулалтын дээр дүнгийн батлахтаа 2.5 тэрбум төгрөг гэдэг ингээд нөгөө энгийн цэцэрлэгийн жишг үнээр баталсан байгаа. Тэгэхээр бид нэгэнтээ хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд зориулсан анхны цахилгаан шаттай энэ тусгай зориултын бүх үйлчилгээг оруулсан анх удаага ийм зураг хийгдсэн энэ зургаараа л энэ цэцэрлэгийг барих нь бидний хувьд зорилго учраас энэ хуулийн зөрчлийг арилгах үүднээс сангийн яамн дээр энэ одоо тусгай зориултын цэцэрлэг гэдгээр нь хөрөнгийг нь нэмж баталж өгөх саналыг тавиад тэгээд одоо нөгөө хуулийн процедур маань бас жоохон ажиллагаатай учраас өнөөдөр яг одоо хуулийн үгийг өөрчлөхгүйгээр ажлыг эхлүүлэх боломжгүй байгаа учраас үлдсэн хөрөнгийг шийдвэрлэх зорилгоор ингээд хүлээгдэ байж байгаа. Гэхдээ яам бол энэ дээр ямар нэгэн байдлаар орхиж одоо зүгээр хаяагүй өнөөдрийн байдлаар үнэлгээний хороог нь бид байгуулсан сангийн яамн дээр батлагдсан 5.3 одоо тэрбум төгрөгөөр нь тусгай зориултын цэцэрлэгийг барина гэдэг энэ шийдвэрийг 19 он дээр үлдэгдэл хөрөнгийн тавьж өгнө гэсэн эцсийн шийдвэр гаргасан тэр өдөр бид ажлыг нь эхлүүлэхэд үнэлгээний хороо байгуулагдсан учраас ажил явахад бүрэн одоо бэлтгэлээ бол яамны зүгээс сангацсан байгаа. Хамгийн гол нь хөрөнгийг шийддэг хуулийг өөрчлөх эрх нь яамд байхгүй учраас бид нар энэ одоо төсөв бол хуульгаа батлагдсан байгаа учраас энэ шийдлийг хүлээгээд байж байгаа. За энэ төсөвт бас юу суудсан байгаа вэ гэхээр 2018 онд 2.5 тэрбум төгрөг энгийн цэцэрлэгээр баталсан мөртлөө дахиад бид юуг засуулах шаардлагатай байна вэ гэхээр 800 сая төгрөг нь буюу
ажил эхлүүлэх эхний мөнгийг энэ жил дээр суулгаж өгөөд бас үлдсэн мөнгийг тэгэхээр он дамжуулж бид нарын асуудлыг шийдмээргүй байна. Тийм учраас оны төсвүүдээр тодтгол хийхээр бол оны төсвүүдээр хийхээргүй бол 19 онд нь үлдсэн бүх мөнгийг шийдэж өгөөч гээ. За буулгах зардлын мөнгө бас улсын төсөвт орох ёстой байгаа. 400 орчим сая төгрөгөөр энэ одоо буулгах зардал нь төсвөлөгдсөн ингээд явж байгаа. Тэгэхээр товчхондоо өнөөдөр бас маа нэвтрүүлгийг үзэхэд 10 дугаар цэцэрлэгт хүүхдээ явуулдаг эцэг эхчүүд маань бас энд бидэнтэй зүг бас ингээд гадаа наранд зогсож байгаа болохоор 19 онд за танаа яам болон сангийн яам бүх чадлаараа ингээд ажиллаа гэхэд хамгийн цаатлын хугацаа хизээ хүүхдүүд маань 120 хүүхдүүд маань цэцэрлэгтээ болох боломжтой бол та одоо таамаглал амлалт гэхээсээ илүү бас үндэслэлтэй таамаглал тавиул. Бид нар ер нь одоо төсөв мөнгөний асуудал гэдэг маань өөрөө бас хуулийн процедураар явах ёстой гэдгийг би түрүүн хэлсэн. Яамнаас 19 оны төсөвдөр суулгаад өгнө гэдэг тэр зөвшөлтсөлдөө бид нар хүрэх юм бол яам бас хууль эрх зүйн хүрээнд одоо менежмент хийх болцоог хайж байгаа. Тэр нь юу гэсэн үг вэ гэхээр хөрөнгө мөнгө нь 19 онд үлдсэн шийдэгдэнэ гэдэг энэ ойлголцол дээрээ нэгцэн ойлголцол дээр хүрчих юм бол бид нар аж ахуйн нэгжүүдийн дунд тендерээ сонгон шалгаруулахдаа чадaltaй бололцоотой компанийг сонгон шалгаруулад биднэрт заавал 19 он одоо дамжаад оныг дуусгах гэд хүлээхгүйгээр аль болох богино хугацаанд энэ цэцэрлэгийг иж бүрнээр нь өөрсдийнхөө хөрөнгөө гаргаад барьж хүлээлгэж өгчөөд одоо төсвөлөгдсөн үлдсэн мөнгийг тэр компани нь авах энэ зохицуултын болцоог бид нар хайж байгаа. Бид нар энэ зөвхөн сангийн яамнаас л мөнгөнийхөө шийдвэрийг бид нар авчих юм бол компанитайгаа бид нар тендерийн даалгавар дээрээ тусгай даалгавар өгөөд та нар өөрийнхөө хөрөнгөөр гүйцээгээд энэ хүүхдүүдийн асуудлыг шийдээд өгөөч. Тэгээд үлдсэн мөнгөө он гаргаад аваач гэдэг ийм зөвшөлтслөөр бид нар хийх хууль эрх зүйн орчин гаргалгааг ер нь бол олсон байна. За баярлалаа. Тэгэхээр мөнгө тулга сая Мишелийн бичлэгийг бүгдээрээ цугтаа үзлээ. Тэгэхээр яг таны хувьд сургуулаа төгсөөд ажилд орох гээд явсан тэр замнал Мишелийнхтэй хэр ойролцоо байсан бэ? Өөрийнхөө амьдралаас одоо бидэнд хуваалцаач. Мөнгөтлөг захирал маань компьютер дээр бичиж байгаа. Манай нэвтрүүлэг хэлцүүлэгт оролцож байгаа бид бүхэнд бол харагдаж байгаа. Сургууль төгсөөд миний мэргэжлийн ажил ховор байсан. Тэгэхээр ажлын байр үнэндээ олдоогүй. Тэгэхээр яг Мишелтэй адилхан бас байр суурийг бидэнд илэрхийлж байна л да. Тэгэхээр Монголын давны холбооны удирдах зөвлөлийн гишүүн Мөнх Цэрэн танаас манай редакц хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн асуудал бол биднэрт шинэ асуудал биш. Бид өмнө нь хараагүй иргэдтэй болон 29 дугаар сургуулийн асуудал яг эд гарч байхад яг сургуулийнхаа захиргаатай өөрсдийнхөө дуу хоолойг хүргээд тэмцэжсэн залуучуудтай бас тухайн иргэдийн асуудлыг хөндөжсэн. Тэгэхээр нэвтрүүлэг бэлтгэхээс өмнө хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн сурах эрх ноцтой зөрчигдөж байна гэсэн гомдол бол одоо Монголын ерөн сурвалжлах сэтгүүлчдийн төвийн сэтгүүлчид дээр манай редакцийн хүүхдийн асуудал одоо сурвалжилдаг сэтгүүлчид дээр бол байнга ирдэг. Тэрэн дээрээс хамгийн сэтгэл зовоосон зүйл нь тусгай гэж нэрлэдэг байгаа энэ сургуулиуд дээр сургалтын хөтөлбөр нь даунтай хүүхэд аутисттай хүүхэдтэй адилхан байна. Мөн сургуулийн орчин нь тэр эцэг эхчүүдэд ээлтэй буюу одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг одоо тэрэгцэртэй иргэнийг түрээд оруулах тэр боломж байхгүй байна. Тэгэхээр 3 цагийн тэр хөтөлбөр рүү очих ямар ч сонирхол биднэрт төрөхгүй байна гэдэг зүйлийг олон аав ээж хэлсэн л дээ. Тэгэхээр энэ олон асуудлуудаас яг суралцах эрх хамгийн хөндөгдөж байгаа танай холбооны гишүүдийн танд хамгийн хилдэг зүйл юу вэ? Энийг л шийдчихвэл гэдэг асуудлыг та наривчилж өгвөл бидэнд. За та бүхний орой мэдээг хүргэе. За тэгэхээр яг энэ хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн сурах эрхийн хүрээнд яриул маш олон цаг ярина. Тэгэхээр би таны асуултанд маш товчхон хариулах гэж оролдъё. За мэдээч ер нь бол хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийг сургахын тулд бэрхшээлийн төрөл за тэрнээс бол их ялгаатайгаар орчин бүрдүүлэх хэрэгтэй байдаг тийм. За тэгэхээр бол ер нь дэлхийн нийтээрээ одоо бол аль болох тэг шамруулан сургах гэдэг чиглэл рүү явж байгаа. Гэвч энэ маань бол одоо ингээ үзэх юм бол
яг ингээд шууд ингээд одоо яг манай Монголын өнөөгийн орчинд тэг шамруулан сургах орчин ингээд бүрдүүлнэ гэх юм бол одоо боловсон хүчин, сургалтын арга хэлбэр, санхүүжил тий одоо багш нарын ажлыг яаж дүгнэх үү. Гэтэл одоо ерөнхий боловсролын сургуулиуд маань шууд ангийн системээр үнэлдэг. Тэгээд тэр дотор хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн үнэлгээг яаж авч үзэх үү гэдэг маш олон асуудал байгаа. Тэгэхээр энэ болгоныг цэгцэлж ийж тэгээд орчин бүрдүүлнэ гэвэл одоо лав бидний хүүхдүүдийн нас хүрэхгүй. Тийм учраас ер нь бол сургалтын 3-4 хэлбэрийг олон улсын байгууллагуудаас санал болгох тийм ээ. За тэгэхээр нэгдүгээрт бол тусгай боловсролын сургалтын хэлбэр. За энэ бол одоо манад бол бас олон жил яваад ирсэн хэлбэр байна. Тэг шамруулан сургах буюу аль болох чадамжтай хүүхдүүдэд энгийн хүүхдүүдийн дунд суралцуулах асуудал. За манай давны холбооноос бол бид нар одоо үндсэндээ 5 дахь жилдээ энгийн сургууль доторх тусгай бүлгийн асуудлыг бол онцолж гаргаж ирсэн. Тэгээ бид нар бол эхний үед бол эцэг эхүүд бид нар өөрсдөө төлбөрөө төлөөд багшаа сургаад иргэдийн сургууль дотор энгийн ангийг нээсэн. За тэгээ энэ маань бол маш үр дүнтэй гэж бид үнэлж байгаа. За зарим эцэг эхчүүд бол тэг шамруулан сургах боловсролыг ингээ гуйлчлаа гэдэг юм бас эсэргүүцэл байдаг. Гэвч бол яг манай оюуны бэрхшээлтэй хүүхдүүд ялангуяа даунтай хүүхдүүдийн даган дуурайх чадвар маш өндөр байдаг. Тийм учраас ерөөсөө эрдийн хүүхдүүдтэй хамт байлгах хэрэгтэй. Тэгэхээр бол ерөөсөө энэ одоо бид нар хаан улд дүүргийн 130 дугаар сургууль дээр эрдийн хүүхдүүд донд 12 хүүхэдтэй давны анги нээсэн. Тэр бол одоо маш үр дүнтэй байна. Тэгэхээр яаж байгаа гэхээр бид нар энгийн 12 хүүхэд маань тусгай хичээлүүдэд тусгай багшаар оруулна. Биеийн тамир, дуу хөгжим, дүрслэх урлагийн хичээлийг эрдийн хүүхдүүдтэй ингээ 3-3-аар нь холиод оруулж байгаа. Тэгэхээр бол ерөөсөө хүүхдүүд маань нэгдүгээр эрдийн хүүхдүүдийн дунд байрж байна. Энэ маань ерөөсөө нөгөө талаас хамгийн эерэг үр дүн нь юу юм гэхээр бид нар нийгмийн хандлагыг өөрчилнө гэж маш их ярьдаг. Тэрийг бол ямар нэгэн уулзалт семинар сургалтаар бол олдгүй юм байна. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдтэй хамт байгаа хүмүүс л тэр бэрхшээлийг ойлгодог. Тэгэхээр тэр сургуулийн хүүхдүүд донд бол одоо ийм хүүхдүүд байснаар маш их нөлөөлж байгаа. Тэгээд нэг ажиглагдсан юм бол хүүхэд бол маш хурдан дасан зохицдог юм байна. Сургуулийн хүүхдүүд бол одоо анх тэр давнтай хүүхдүүдийг ороход ингээ айц очдөг гэсэн бол одоо ерөөсөө бүр тоодгүй. Багш нарын хувьд бол арай удаан байгаа. Тэгэхээр бол ер нь томчуулт сургана гэдэг бол хүүхдэд сурахаас илүү удаан. Тийм учраас бол аль болох бүх сургуулиуд дээр хүүхдийн онцлогийг харгалзаад ийм тусгай бүлгүүдийг сургаж өгөх боломжтой юм а гэж бид харж байгаа. Мэдээж чадамжтай эсгэн энгийн ангидаа бол ороод явах болцоотой. Тэгэхээр тулгаа захирал бас урдчлаад бичиж байна. Тэгш сургах талаар бол маш олон жил ярьсан гэдгийг би уншиж амжлаа. Тэгэхээр бичиж байгаа бүх зүйлийг бас бид нар нэвтрүүлэг хэлцүүлэхдээ бол оруулна. Тэгэхээр ойдов захирлаас сонирхмоор байна л да. Та Facebook дээр хоёулаа бол Facebook найзууд байж таарсан. Та энэ дээр боловсролын асуудал ба сурах эрхийн талаар бол хамгийн том гаргалгаа юм аа. Тэргүүрээ цаашаа одоо таны бичсэн зүйлийг ерөнхийдөлгүй амьдралын өөр боломжууд нэгднэ гэдэг зүйл бичсэн байсан л да. Та тэрийг илүү тайлбарлаж өгөөч өөрийнхөө жишээн дээр. За баярлалаа. Энэ өдрийн мэндийг хүргэе бүгдэнд нь. Тэгэхээр боловсрол өөрөө хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн асуудлыг ярихаараа дагалдаад ядуурлын асуудал яригддаг. Ядуурлалтай холбогдоод улс орны хөгжлийн асуудал яригдаад явцдаг. Тэгэхээр яг ийм чөтгөрийн тойрог гэж нэрлээд байдаг тийм гурван асуудал үүсдэг л дээ. Хөгжлийн бэрхшээл, ядуурал, боловсрол гэдэг. Тэгээ энэ бүгдээс ингээ гаргах хамгийн үндсэн арга нь юу гэдгүү гэхээр хөгжлийн бэрхшээлтэй залуучуудыг багаас нь боловсролд хамруулах асуудал гэж ярьдаг. Тэгэхээр боловсрол яагаад энэ чөтгөрийн тойрогоос гарах үндэс болдог вэ гэхээр хэрвээ боловсрол байхгүй бол залуучууд маань амжиргааны өөрийгөө амиа аваа явах таны тийм боломжийг авч чадахгүй. Одоо бидний үеийн хөгжлийн бэрхшээлтэй залуучуудыг аваад үзье. Бид магадгүй нэг 100 залууд хөгжлийн бэрхшээлтэй өгöd төгснөөс за нэг үсрээл нэг 10 магадгүй тодорхой хэмжээгээр цалинтай тогтмол ажил хийгээд татвар төлөгчөөр явж байгаа. Үлдсэн 90 нь бол тэгэх боломж байхгүй. Ажил хийсэн ч гэсэн ажлын ангиллын хамгийн доотлын буюу үнэлгээ доогуур хөдөлмөр эрхэлж байгаа. Үнэлгээ доогуур хөдөлмөр эрхэлж байна гэдэг чинь амжиргаагаа хангалттай түвшинд авч явж чадахгүй гэсэн үг болоо явчихна. Тэгэхээр чи өөрөө араас нь ямар асуудал үүсэж байгаа гэхээр ядуурл, ганцаардал, бусдаас ялгагдах байдал үүсэх, тусгаарлагдах байдал үүсэж байгаа. Санийх бол А вариант л. Б вариантаар нь тооцоод үзье л да. Боловсрол эзэмшчлээ. Магадгүй миний гар хөдлөхгүй байж болно, хөл хөдлөхгүй байж болно. Гэхдээ би оюунаараа ямар нэгэн байдлаар хөдөлмөр эрхэлж байгаа тохиолдолд тодорхой хэмжээгээр
баялаг бүтээж байгаа. Баялаг бүтээгээд тэрнийхээ төлөө би цалин авна. Цалингаасаа би татвараа төлөөд өөрөөр хэлбэл энгийн иргэний дайны амьдрах боломж үүснэ. Энгийн иргэний дайны амьдрах боломж үүснэ гэдэг чинь би бүрэн бүтэн гэр бүл аваад явах боломжтой болно. Бүрэн бүтэн гэр бүл аваад явна гэдэг чинь нийгэмдээ тодорхой нэр хүндтэй өөрийн гэсэн байр суурьтай иргэн болох үндэс үүснэ гэсэн үг байхгүй. Бүтэн амьдрал, бүрэн амьдрал. Бүтэн гэдэг маань гэр бүлтэй, үр хүүхэдтэй, ажил хөдөлмөртэй, бусдад хүлээн зөвшөөрөгдсөн нэр хүнд бүхий тийм байр суурьтай байна гэсэн үг. За баярлалаа. Тэгэхээр гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газрын халуун даргаас хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн статистикийг үндэсний статистикийн хорооноос харахад за 100 мянгаас хөдөлмөрийн насных нь бол 92 мянга байдаг. Тэдний 19% нь хөдөлмөр эрхэлж байна гэнэ л дээ. Тэгэхээр сая ойдов захирал хийлдэг бол цуг төгссөн залуучуудаас бол за нэг 10% нь гэхээр энэ статистиктэй бол төстэй байна. Тэгэхээр яг хүүхдийн асуудлыг энэ сурах эрх зөрчигдөөд байгаа дээр сургалтын хөтөлбөр дээр зөвхөн энэ яамны асуудал руу танай агентлаг энийг сая дөнгөж нэвтрүүлгийг бичгээс өмнө 10 дугаар сургуулийн нэг ээж хэлж байна. Нийгмийн хамгааллын энэ тусгай агентлаг байх ёстой. Агентлаг байхгүй болохоор боловсролын яам бусад хүүхдийнхаа сурах эрхийг сая тулгаа захирал бас бичиж байна л да. Байхгүй тогтолцоо яриад яах юм бэ? Бусад зүгээр энгийн хүүхдийн сурах эрх хангагдаж чадж гинүү гэдгийг сая бичих шиг боллоо. Та бүхэн бас уншаад санааг нь бас надад хэлж өгөх баярлах байна. Тэгэхээр энэ хүүхдийн эрх хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн сурах эрх зөрчигдөж байгаа гомдол танаа дээр ирдэг үү? Хэр их ирж байна? Яагаад редакцууд руу, яагаад энэ сэтгүүлчид рүү ирээд тэгээ танаа дээр ирвэл яаж шийдвэрлэж гин гэдгийг сонирх маань. За юуны өмнө үзэгчтэй орой минь төргий. За манайх ер нь бол хүүхдийн эрхийн зөрчилд хянан шийдвэрлэх 16 зөрчлийг хянан шийдвэрлэхээр хүүхдийн эрхийн байцаагч, улсын байцаагч ажилдаа орсон. Тэгэхээр энэ чиглэлээр бидраас давхар олон нийтийн сүлжээгээрч болон мэдээлэл хүргэж байгаа. Яг хүүхдийн эрх зөвхөн одоо хөгжлийн бэрхшээлтэй эрсдэлцэд байгаа хүүхдийн эрх зөрчигдөж байгаа тохиолдолд манай агентлаг руу тэр дундаа 108 оц руу мэдэгдэрэй гэсэн энэ мэдээлэл байгаа. За энэ мэдээллийн мөрөөр бол бид нар одоо түрүүн та ярьж байгаа 29 дугаар сургууль гээд тусгай сургуулиуд бусад сургууль дээр хүүхдийн эрх зөрчигдөж байгаа асуудал дээр 21 аймаг 9 дөрөвт хүүхдийн эрх улсын байцаагч бол ажиллаж байгаа. Тэгэхээр энэ чиглэлд манай агентлагийн энэ 2018 оны бодлогын хамгийн хоёр том бодлого бол үүнтэй хавьилтна л та. Тэр нь бол жишг сургууль хөтөлбөр гээд нийт улсын хэмжээнд 31 сургууль дээр жишг сургууль хөтөлбөр явж байгаа. Энэ хөтөлбөр дээр бол хүүхд хамгааллын бодлогыг хэрэгжүүлэх, хүүхд хамгааллын бодлоготой болох одоо сургууль дээр хүүхд хамгааллын бодлогыг яаж хөгжүүлэх юм, хүүхдийг хэрхэн оролцоог нь хангахын, хөгжлийн хэрхэн хангахын, хөгжлийн асуудлыг нь хэн хийх юм, боловсролын одоо манай захирал болоод багш нар маань яг хүүхдийн хөгжил хамгааллын асуудал дээр ямар одоо дэмжлэг үзүүлж нийгмийн ажилтаа яаж ажиллах юм гэдэг ингээд бүх зураглалыг нь гаргаад энэ 31 сургууль дээр жишг сургууль хөтөлбөр энэ жилчингээ одоо энэ онжингоо хэрэгжинэ. Энэ бас яг нөх хүүхдийн тэгш хамруулалт, хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн асуудал энэ одоо бодлого дотор бас явж байгаа. Энэ дээр бол давхар сургууль дээр байгаа хүүхдүүдийн хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн асуудлыг бас давхар ярина. Нөгөөтэйгүр эцэг эхчүүдтэй бид нар энэ жишг хөтөлбөрөөр ажиллаж байгаа. Одоо хөгжлийн бэрхшээлтэй эцэг эхт одоо байх юм бол эцэг эхтэй хүүхдийг хэрхэн яаж харилцах юм, бусад эцэг эхчүүд ч гэсэн хүүхд хүмүүжлийн эрэг аргаар хүүхдийг яаж хүмүүжүүлэх юм гээд энэ одоо жишг сургуулийн хөтөлбөр дотор эрс нөхцөл байгаа хүүхдчдэр бусад хүүхдийн эрхийг хангагчдэр одоо олон асуудал энэ дотор явж байгаа. За дараагийн нэг ажил бол гэр бүлийн хөгжлийг дэмжих туршилтын хөтөлбөр гээд одоо улсын хэмжээнд бид нар үр дүнгийн гэрээн дээр 40 мянган айлд одоо зорж ажиллана гэсэн төлөвлөлт байж байгаа. Энэ туршилтын хөтөлбөр маань юу гэсэн үг вэ? Бид өнөөдөр одоо урьдчилсан байдлаар асуумжаараа гаргаад тэгэхээр 18 нэр төрлийн одоо гэр бүл байна. Энэ гэр бүлийн хэрэгцээ гэр бүлүүд рүү чиглэсэн хөгжлийн үйлчлэгээ бид нар одоо нэвтрүүлгийг гаргая гэсэн одоо төлөвлөлт байгаа. Тэгэхээр хөгжлийн үйлчлэгээ хэрэгцээнд тулгуурсан одоо гэр бүлүүдээр ямар хэрэгцээ байна вэ гэдэг асуумжийн хэлбэрээр одоо манай зөвлөгч нар маань 40 мянган айлд 21 аймаг 9 дүүргээр явах юм. Тэр зөвлөгч нарын маань ажлын даалгавар зөвлөгчөө бэлтгэхэд нь бид нар хөгжлийн бэрхшээлтэй хүүхдтэй эцэг эхчүүд одоо хүүхдтэй урьдчилан сэргийлэх болоод хүүхдтэй өдөрт тутамд ямар одоо хүүхдээ яаж асрах вэ гэдэг анхаарчны мэдээллийг нөгөн нөгөө талаар 21 аймаг 9 дүүрэг дээр манай засгийн яам дээр хүн амын хөгжлийн газрын одоо бүтцэд хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн боловсрол эрүүл мэнд нийгэм хамгааллын комисс ажиллаж байгаа. Тэр комиссийн салбар нь бүгд 21 аймагт 9 дүүрэгт ажиллаж байгаа. Хөтөлбөрүүд явж байгаа бидний танаа бас яг хөтөлбөрүүд чухал багт. Гэтэ энэ 10,000 гаруй
хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн талаар наривчсан судалгаа байдгүй гэж манай редакц судалсан байна л да. Яг ийм одоо хүүхдүүд байна гэд тэн дээрээс уг нь нөхцөл шаардлага гарч ирнэ гэж бодоод байна л да. Бид нэр одоо ямар сургалтын агуулга гаргах вэ гэдэг дээр. Тэгэхээр ийм судалгааг одоо яаралтай хийж болдоггүй мó. Аав ээжүүд бол яг мэдээлэл гаргадаггүй гэдэг зүгээр одоо би өөрийнхөө л танилын хүрээнд сонссон зүйлс байна. Тэгэхээр энэ мэдээллийг яаж авд юм бэ? Бид бол хүүхдийн мөнгө олох гэж бол хамгааны одоо судалгаа хэр орлоготой айл вэ гэдгийг бол хороо болгон дээрээ бүгэлж байгаа тийм. Жишээлбэл тэрэн лүү оруулаад авчиж болдгоо юм уу? Одоо яг би сая хэлчихсэн 21 аймаг 9 дүүрэг дээр энэ комисс ажиллаж байгаа. Энэ комиссийн ахлагч нь бол одоо аймаг дүүргийн нийгэм бодлогын хилцээний дарга ахалж байгаа. За энэ комиссаар дамжуулж энэ мэдээлэл болоод энэ хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдтэй хүрч үйлчлэх ажлыг бид нар одоо холбон зуучлах буюу тэрийг халамжийн одоо бодлогод хэрхэн хамруулах вэ гэдэг энэ ажил нэгдүгээрт явж байгаа. А нөгөөтэйгөр хөдөлмөр нийгэм хамгааллын яамны дэргэд сургалт судалгаа үйлдвэрлэлийн төв ажиллаж байгаа. Энэ төв маань болол яг хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг хүүхдүүд гэхгүй бас иргэнийг асуудлыг ч гэсэн тэнд бол яригдж байгаа. Тусгаад одоо эмнэлэгтэй болсон. А нөгөөтэйгөр хятад засгийн газрын тусламжтайгаар сонсголон дээр 250 хүүхдийн хэвтэн хэмжлүүлэх ортой хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийг хэвтэн хэмжлүүлэх ортой. А нөгөөтэйгөр дахиад 250 хүүхдэд өдрөөр үйлчлэг үзүүлэх одоо үйлчлэгээтэй гэсэн нийтдээ 500 хүүхдийн төв байгуулж байгаа. Тэнд ажиллах боловсрууч маа байгаа юу гэдэг асуултыг бид хоёрт үлдээчихье. Одоо төрийнхөө төлөө л те. Тэгээд би алтан гэрэл захирал руу шилжиж байна л да. Тэгэхээр алтан гэрэл захирал тулгаа захирлын бас сүлд бичсэн ганц хоёр өгүүлбэрийг бидэнд нөхөд хилээд өгчвөл би танаас асуултаа асуув. За сайн байцгаана уу. Тулгаа болохоор бусад хүүхдүүд айдалт орчин нэгээс сурчаад нэгэн болсон сургуулаа төгсгөөрөө нөгөө эсэлтийн ерөнхий шалгалт илүү тий. Тэрийг бас өгөх юм эрх зүйн үндэс байхгүй байна. Тэгэхээр тэр хүүхдүүд дараа нь яах вэ гэдэг асуултыг асууж байгаа юм байна. Тий. Тэгэхээр алтан гэрлийн хувьд 25 дугаар телевизийн танаа тооныгоор орж яг өөрийнхөө амьдралыг бас олон нийтэд танилцуулж исэн, шоу аппликейшнийг хөгжүүлж исэн, манай редакц сурвалжилж исэн санаж байна. Тэгэхээр хөгжлийн бэрхшээлтэй иргэд нийгмийн харилцаанд ороход харилцахад илүү хэлбэрчүүлсэн тийм аппликейшн хөгжүүлж байгаа гэсэн. Хүүхдүүдийнхээ сурах эрхтээр та ямар төлөвлөгөө энэ бодит байдлыг яаж харж байна гэдгийг сонирхмоор байна л. За юуны төрөнд ингээд нүүдэл шийдэл гэдэг гоё нэвтрүүлэгтээ урьж бас бидний дуу хоолойг сонсох боломж олгож байгаа их баярлалаа. Тэгэл би одоо хөгжлийн бэрхшээлтэй хоёр хүүхэдтэй. Тэгээд хоёул аутизмын эмгэг гэдэг онцтой. Тэгээд нэг нь болохоор яг оншин нарийн өөрчлөлтөд сургалтын хоцрогдол гэдэг одоо онцтой болоод тэгэхээр ерөнхийдөө бол одоо энэ жил сургуульд орох хэвээр. Тэгэхдээ тэр хүүгээ болохоор жирийн сургуулиуд оруулах гэсэн бодолтой байгаа. Нөгөө хүн болохоор яг хөнгөн хэлбэрийн аутизмтай учраас бас жирийн хүүхдүүд ингээд яваад сураад иж чадахгүй байх. Тэгэхээр би бол дахиад нэг жил одоо тусгай цэцэрлэг явж байгаа. Тусгай цэцэрлэг яадаг вэ? Аутизмын эмгэгтэй хүүхдүүдэд зориулсан тусгай цэцэрлэг баггүй юу? Бас нэг аав ээж хоёрлог хувийнхаа хөрөнгөөс гаргаад ингээд цэцэрлэг байгуулаад олон хүмүүс ингээд буян болоод ингээд явж байгааг нэг гэр бүл бий. Тэгээд тэр хүмүүсийн буянд одоо баруун хүүхдүүдс тодорхой хэмжээний боловсрол олоод байж байгаа. Харамсалтай нь болохоор аутизмын чиглэл гэдэг нь одоо Монголд бас шинэ. Тэгээд тэр чиглэлээр бас мэрэгдсэн хүмүүс бас хомс. Тэгээд тэр чиглэл боловсролын яг тийм одоо бодлого энэ боловсруулсан хөтөлбөр энэ бол алгал байна л да. Тэгэхээр би бол одоо нэг хүүгээ бас дараа жил яахаа бол сайн мэдэхгүй байна. Жирийн хүүхдүүдтэй сургуульд оруулаад явна гэхээр чадахгүй. Тэгээд тэг шамруулъя гэдэг өөр хүүхдүүдтэй ингээ явуулъя гэхээр бас чадвар нь хөрөхгүй тэг өөрөөртөө итгэл энэ дэр унчгуулаа гэж айгаад. Тэгэхээр тий. Тэгэхээр нөгөө талдаа болохоор жирийн одоо цоц цэцэрлэг явж байгаа жирийн цэцэрлэгт явуулаад нэг жил үзье гэж бодож байгаа боловч одоо 6 нас орсон хүүхэд жирийн цэцэрлэгт явж болохгүй юм байна л да. Жирийн хүүхдүүдтэй. Тэгэхээр би бол одоо тэрэн дээр айгу бухимдалтай байгаа. Ягаад гэвэл миний хүүхдийн бие нь 6 настай боловч сэтгэхгүй үед бол бас 6 нас хүрээгүй явж байгаа шүү дээ. Тэгэхээр чин өөрийнхөө үеийнгийн хүүхдүүдтэй байвал хэл ярианд нь болд одоо лог гаргалгаа бодол гэсэн олон юмнууд нь хэрэгтэй болох боломжтой шүү дээ. Тэгэхээр яагаад тэрийг заавал одоо чин тэр тэг шамруулъя гэж нэгэн тал шийдэж байгаа юм бол биеэр нь ингэж ангилаад байгаа юм. Тэр чин сэтгэхүйгээр нь бас ангилж байгаа шүү дээ. Жишээ нь тэрийг бол одоо сэтгэл судлалын үндэсний төв байлоо. Тэнд бол ингээ онцлоод манай хүүхдийн насыг бол тодорхойлчихж байгаа юм. За танай хүүхд бол 4 нас хагастай байна. Тэгэхээр миний бодлоор бол дахиад нэг жил жирийн хүүхдүүдэд сурахад бол бас тэр хүүхдэд боловсрол олоод ингээд явах боломжтой байхгүй. Улсын цэцэрлэг бол ямар тэр үг таалга бол хаалттай гэж. Гэхдээ би тэрийг бол яагаад болохгүй блэ? Оролдоод үзэх хэрэгтэй л баг гэж бодож байна.
Тэгэхээр тулгаагийн бас саналуудыг манай оролцогчдоос нөхөд уншаад өгүүлэх баярлах байна. Мөнх цэрэн захирал та уншижсэн бол танилцуулж өгөөч. Би сүүлийнх нь харлаа л да. Гэр бүлийн боломж бололцоо гэдгийг уншлаа. Янз бүрийн юмнаас шаардлагатай байх шиг байна. Суралцаж болохгүй байгаа олон шалтгаануудын нэг нь гэр бүлийн ар гэрийн асуудал байгаа, гэр бүлийн үл ойлголцох байдал байгаа. Түүнчлэн сургуулийн орчны багш нар болон сургуулийн орчны бэлтгэлгүй байдлаас бас үүдэж сургууль бүрэн хамрагдах боломжгүй байгаа. Сургуулийн удирдлагын хандлага мөн хууль эрх зүйн болон бүрэн нээлттэй бас байдлаас хамаарч байна гэж. Тэгэхээр нэвтрүүлгийг бэлтгэхэд тусалсан сэтгүүлчид бол хууль эрх зүйн орчноо судлаад өөрсдийнхөө хэмжээнд анализ хийхэд манайх 17 оны хөгжлийн бэрхшээлтэй хүний эрх оролцоо хөгжлийг дэмжих үндэсний хөтөлбөрийг бол одоо 2030 оны одоо 2030 нүүбийн зорилттой буюу доктортой хөдлийн зорилттой их сайн уялдсан байна. Тэгсэн атлаа хэрэгжилт муу байна гэд хүний эрхийн зарим тэмцэгчдийн илтгэл дээр манай төр өөрөө хөгжлийн бэрхшээлтэй байна гэж дүгнжсэн л да. Энэ түрүү мөнх цэрэн захирал хэллээ. Хүүхдүүд бол хүүхдийг ялгуурлахгүй байна. Сошиал медиа орчин танай холбооны нэг гишүүний би пост уншижсэн. Хувийн үнэтэй сургуульд хоцрогдолтой явжсэн хүүхдийг аав ээжүүд нь ялгуурласан гэд хүүхдүүд ялгуурлаагүй байхад аав ээж нь ийм хүүхдтэй зүг би хүүхдээ сургамааргүй байна. Нэг тийм юм томчуудын хандлагатай бол яг адилхан. Тэгэхээр бид нар өмнөх боловсролынхоо золиос бол одоо хараа 2 дахин илүү хичээх ёстой юм биш үү гэдгийг би одоо сайдаас сонирхмоор байна л да. Биднэрт хинч ингэж инклюзив буюу оролцоотой байх ёстой. Бид нар нийгмийнхаа хамгийн одоо хоцрогдолтой байгаа хүмүүсээ дундаа оруулаад чирж явж ийж энэ хүмүүсийг татвар төлөгч болгох ёстой, бүтээн амьдралтай болгох ёстой гэдгийг манай үеийн залуучууд тэр зэмээ англи хэлээр зарим одоо контент уншиж байгаа залуучууд их сайн ойлгоод байгаа шиг байна. Тэгэхээр энийг яаж бусад бүх хүндээ бид нэр хүргэх вэ? Хөтөлбөр байхгүй байхад одоо энэ одоо та сайд хийх хугацаанд юу хийх боломжтой байна? За, юуны өмнө яг одоо сая яригдж байгаа бүх асуудлын суур одоо гэдэг бол өөрөө эрх зүйн зохицуулалтаар хангагдана. Тэгээ бид нар маш олон сайхан хуулиуд баталсан харамсалтай нь ерөөсөө амьдрал дээр үнэхээр хэрэгжихгүй байгаа. Тэр тусмаа хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн эрх шигийг хамгаалах, ажлын байраар хангах, орлоготой болгох, амьдралын олон улсын жишг хандлага юу руу явж ийн гэхэлэр түрүүн одоо мөнхтлгэр маань ярьсан. Нийгмээс аль болохоор тусгаарлахгүй байх, нийгэмшүүлэх, нийгмийн дунд одоо эрх тэгш нэг ижилхэн нийгмийн иргэн гэдгийг нь мэдрүүлэх. Энэ чиглэлд бол олон улсын чиг хандлага яваад хөгжөөд энэ бол одоо юу гэдгийг бараг дадал хөвшил болцсон гадны улс орнуудад. Манад яагаад одоо энэ байдал маань дээрдэж чадахгүй энийг бид нар одоо уриал оозон шиг яриад байгаа мөртлөө амьдрал дээр ахиц гарахгүй байна вэ гэхлээр би түрүүчи одоо хэлснээр нэгдүгürt эрх зүйн орчноо бид нар илүү одоо маш тов тодорхой нээлттэй хариуцлагатай болгох хэрэгтэй байгаа. Зур тунхаглаад орхичод байх юм бол энэ ажил улаасаа хиндж хийгдэхгүй байгаа. Үнэхээр одоо аж ахуйн нэгжүүдийг 100 хүнтэй аж ахуйн нэгж бол хөгжлийн бэрхшээлтэй нэг иргэнийг авч ажилуулна гэсэн хууль байгаа юу байгаа. Тэрийг хэн ч хэрэглэхгүй. Сургуулийн орчин одоо өнөөдөр маань тэр олон улсын жишг хандлагаас Монголынхоо нөхцөл тааруулаад бид нар одоо тусгай хэрэгцээд гэдгээр тусгаарлаад байгаа нь өнөөдрийн одоо цаг хугацааны асуудал гэж бид нар үнэхээр ирээдүг жоохон гэрэлтэй харахын тулд сая одоо бас хүүгийн аав хэлж шээ одоо хүүхдээ энгийн цэцэрлэгт өгөхөөс айж гин тусгай цэцэрлэгүүдийн бас шаардлага хангагдахгүй аутизм гэхтэл одоо манад энийг аутизм мөн байна гэж оншилж бол мэдж байгаа эмч бол байхгүй байгаа. Ихэнх эцэг эхчүүд одоо хөрөнгө мөнгө гаргаад гадна онцлуулад эргэж ирээд зүгээр л одоо бусад хүүхдүүдтэйгээ ижил төвшөнд аутизмтай хүүхд маань нэг ангид холилдол байж байгаа. Тэгэхээр бид нар энэ бүхнийг яаж шийдэх юм бэ гэхлээр бидэнд бол төрийн одоо хөрөнгөтэй шийдвэрийг хөрөнгө гаргаж ээж хэрэгжүүлнэ үү гэхээс зүгээр хууль батлаад хуурай асуудал дэвшүүлээд үндэсний хөтөлбөр батлаад бол энэ хэрэгжихгүй. Тийм учраас багш нараа бэлтгэх асуудал байгаа. Тийм учраас боловсролын яамнаас би нэг том одоо эхний алхмыг хийсэн гэж ойлгож байгаа. За би ажил аваад сарын дараагаар улсын багш их сургууль дээр тусгай хэрэгцээд боловсролын тэнхимийг нээсэн. Энэ жилийн эхний оюутнуудыг авсан. Тэгэхээр 4 жилийн дараа бид нар Монгол улс анх удаага нийгэмдээ ийм хүүхдүүдтэй ажиллах хүмүүсийн хэрэгцээ байна гэдгийг энэ эрэлтийн дагуу бид нар анхны бакалаврын төвшөнд бэлтгэгдээд гарах анхны дээд боловсролтой мэрэгчлээ багш их сургууль дээр. Одоо ажил нь эхэлсэн бид нар яамнаас бас хөрөнгө мөнгөний дэмжлэг үзүүлээд
тусгай одоо хэрэгцээ түүхтүүдтэй ажиллах тэр арга зүйдэнд дэмжлэг болох тусгай тэнхмийнхэн тоногт хөрөмжийг хүртэл авж өгөөд ингээд эхний оюутнууд бол боломжийн төвшөнд Оросын холбооны улсад бэлтгэгдээд ирсэн багш нараар сургалтын хөтөлбөрөнд батлагдаад ингээд хийгдээ явж байгаа. За хоёр дахь эхний ээлжинд одоо нэг ангид нэг 37-8 хүүхэд элсэлтээр орцсон явж байгаа. Энэ бол би том тоо гэж харж байгаа. За хоёрдугаарт нь бид нар бас яамнаас бодлого барьж байгаа яам юм бол энэ боловсрол дээр анхаарах ёстой гэдэг учраас Оросын холбооны улсын ирэх 9-р сарын 1-нд хичээлээ эхлэх сургуулиудад Оросын холбооны улсын 5 ихтэй сургуульд 2-2 гээд ингээд 10 мэргэжлийн багшийг бас бакалаврын төвшөнд бэлтнэ. Агсан шатны төвшөнд буюу энэ чиглэлээр ажиллаж байгаа багш нар хэрвээ өөрсдөө шалгалтаа аваад би илүү одоо хэл заслаар дохионы заслаар за одоо би хөдөлгөөн заслаар суралцъя гэж нарийн мэргэжлэр суралц хүсэлтэд гарах юм бол бид нар Оросын холбооны улсын Новосибирск эрхүү хотын багшийн сургуулиудад энэ мэргэжлийн 10 багшийг явуулах тэтгэлгийнхээ эрхийг авчаад одоо багш нараа судлах төвшөнд яам маань ажиллаж байгаа. Зарлчих юм байна тий. Зарлчих нь. Гурав дахь юм юу вэ гэхлээр яам маань өөрөө яг халамжийн бодлого талаас нийгмийн хамгааллын яамд асуудал хариуцагдсан мөртлөө боловсролын үйлчилгээн дээр боловсролын яам гэхээр яам хоорондын уялдааг сайжруулах асуудал зайлшгүй гарч ирж байгаа. За энэ дээр бид нар юу хийж ийнэ вэхлээр яам өнөөдөр ерөнхий боловсролын бодлогын газартаа гав ганцхан хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн асуудал хариуцсан мэрэгчлэлтэнтэй тусгай хэрэгцээт боловсрол. Тэгэхээр энэ дээр бид нар орон тоог одоо миний өөрийн одоо эрх мэдлийн хэмжээнд хийж чадж байгаа зүйл бол энэ байгаа. Нэг мэрэгчлэлтнийг нэмж ажилуулна. Одоо 9-р сарын 1-нд хичээл эхлэхэд энэ сургуулиуд дээр наад захын олон улсын түвшинд барьдаг стандартуудыг одоо шийдэх чиглэлээр энэ одоо 2 мэрэгчлэлтэн маань ажиллаад тодорхой журмуудыг бол шинэ хичээлийн жилээс мөрднө гэж ингэж үзэж байгаа. За баярлалаа. Тэгэхээр мөнх тулга захирал баяр хүргэж байна. Таны хийж байгаа ажил. Тэгэхээр Нүүдэл Шийдэл нэвтрүүлэг маань хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн суралцах эрх ба боломжууд сэдвээр ярилцж байна. Хэсэг хугацааны сурчлагын дараа эргээд нэвтрүүлэгтээ эргэж орцгоё.